өссөн, зөндөө өссөн. Тухайлбал юу юм? Бид нар ч одоо цагаан сарынхаа мах авсан, гурил авсан, шат тас хүртэл одоо 15 мянга байсан чи сая 18 болчихсон байл шүү дээ. Тэгэл ингээ цагаан сараар хэрэгэлдэг өөр цагаан эдээ бол бүгд нэмэгдсэн. Энэ жил чи тэгээ цагаан сар тэмдэглэхгүй л гээд байх юм. Тэмдэглэн л гээд байх юм. Үр хөвгтэй хүмүүс чинь үр хөвгт ирэн шүү дээ гэртээ. Гадагшаа явж нэхээ тийм олонтой газар явахгүй ч гэсэн. Гэхдээ ер нь их өндөр байна. Юуны бол маш өндөр байна. Шинэ хамгийн сүүлд юу худалдаж авахд хамгийн их нэмэгдсэн? Дамайн дээд гурил бол маш үнэтэй юм аа. 2000 хэдэн зуug л ирсэн маш үнэтэй байна. Буузны гурил ахад хэцүү л болж. Цагаан сар тэмдэглэхгүй гэж янз янзаар ярьж байна. Танай хөдөөний хүн болохоор манайхан ч өөр хөвгтүүд л очихоо хөшөө хүнч үгэж очих үү те. Норондоо ярин гэж байгаа юм чи те. Хотын хөвгтүүд бол болохгүй л гэж юм лээ. Нэмэгдээл байгаа хөт. Хүн болгол нэмэгдэж байна гэж. Баяртай холбогдолтойгоор бол тийм. Ангар горил ихтэл бас нэг 150-аас 200 төгрөг. Мах гэхэд бол нэг 1500-аас 2000 төгрөг нэг юутай нэмэгдсэн. Одоо энэ махан дээр л нэг жоох арга хэмжээ авах арай л өсөлтөрсөн байна. Динжи мянга дээр мах авахд л ямар ч гэсэн нэмэгдсэн л эсвэл 11 12 мянга гэл. Тий. Одоо чинь цагаан сар нэг яриад нэг хийгдэхгүй гэж яриад жоохон эдрээтэй л ах шиг байна шүү дээ. Энийг дагаад бас үн хөөрөгдчихөө гэдэг шүүмжил гараад байна тий. Харин тийм ер нь л ортой байх гэж бодож байна. Нөгөө цалин боог болохоор яг бэлтгэлээ хангаагүй л явж байна. Ер нь цагаан сараа яана гэж бодож чинь тэмдэглэх үү? Одоо тэгэл нөгөө яг ёс журмаа баримтлаад яг төрсэн ах トゥ нар дээр бол очиж мэдээж золгоцол таарах бах тий. Тэр бол бэлтгэл хангалттай таарна. Тий, тэгэхээр хангалттай таарна тий. Одоо тэгэл цалин мөнгө буухаар зэрэг юм яах гэл явна штэ гадуур. Одоондоо яваагүй л энэ. Тэр ч одоо цалин нэмэгдээгүй хэвээрээ байж байгаа юмны үн өссөн байдаг гэхээр чинь бас асуудал үүсчихсэн. Өссөн байна л гэж яриад энэ чинь мах хэл өнөөдөр бөөных нь 7000 хүрсэн байна л гэж байна.